Байна уу? Байна. Сайн байна уу? Жаргалмаа гэдэг үнтэй ярэ. Байж юм. За, юуны өмнө танд нарт хороо дэлхийд ирэх хүний биеийг олж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Яг одоо би тантай онлайн FM радиогоос холбогдож байна. За, Радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд зориулж хаягдж илгээсэн утастай аюулгүй мэндчилгээг дамжуулахаар холбогдсон байна. Энэ мэндчилгээ хаанаас хэнээс танд зориулагдсан бол? Хүүхдүүдээс баг. За, энэхүү мэндчилгээг хуурай эгч, жаргалмаа эгчтэй таньда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Аз үргэлж өмнө чинь гээч, жаргал үргэлж харцсан чинь туяарч, хайр үргэлж зүрх сэтгэлд нь бэлхэж байг. Урагшлах амьдралд нь гэрэл гэгээ учрах бэрхшээлд нь зоригдэм, санаа найруун сансан бүхэн дандаа бүтэж бэлэж байхын өлзий дэмбэрэлтийн ерөөлийг өргөн өргөн дэвшүүлье. Тэгээ эгчтэй дандаа тусалж, дэмжиж, зөвлөж байдагт одоо маш их баярлдаг шүү. Тэгээд эгчээрээ бахархдаг шүү гэж энэ мэндчилгээг дүүнер болох жаргал өлзий нараас зориул өргөж байна. Оо, баярлалаа. Хайртай шүү. За, тэгэд тань зориулаад анхаа алууны уран бүтээлээс төрсөн өдрийн дуугаар баяр дээр нь баяр нэмж хөг аялгаар ихшиглүүлэх гэж байна. За, мөн одоо миний хичээс бас сонсохыг хүсэж байгаа дуртай дуугийн нэг дуугийг асуугаад явуулаад өгөөрэй гэсэн юм байна. Тэгэхээр та утсаа барьж агаад мэндчилгээгээ сонсох хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас тавин бодож байгаарай. За. За, тэгвэл хамтдаа мэндчилгээг хүлээн аван сонсъё. За. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хорвоос минь хонгор амраг чамдаа би төрсөн өдрийн халуун мэнд хүргэе. Хайрын дуу халуун үнсэлдэр мартахын аргагүй дурсамжуудээ. Хайртай чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хүслэн дагах сайхан амьдрал чинь хүн бүхэн аз жаргал хүсэж байна. Онцгой хамт тоосон найзууд чинь хайр тантаа аз жаргалыг хүсье. Хүслээ хэлж мөрөөдлөө шивэнхэд баярын бэлэг хүслээ дагуулээ. Хайртай чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хүслэн дагах сайхан амьдрал чинь хүн бүхэн аз жаргал хүсэж байна. Төрсөн өдрийн мэнд Хүний хань болсон намблаг нэгэн эгчтэй билээ би. Бид хал үзэх амьдралд хашир суун томоожсон хариу нэхийг өглөгч миний эгчээ. Сэтгэл нь уган цагаахан хүний сайн эгч байгаам. Сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл нь байгаамаа. Санаа алдахад аргадаад авах хүний сайн найз байгаам. Хорвоогийн хамгийн сайн эгч бол сайхан эгч бол та минь юм шүү. Тэгэд хураа эгчтэй төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Үргэлж одоо дүүнрээ дэмжиж тусалж байдагт баярлаа гэж. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа эгч жаргалмаадаа зориулаад дүү өлзий жаргал нарын зүгээс баярын мэндчилгээ илгээж ураг хамтдаа сонсож байна. бэлэгцэн амт найзууд чинь сайн сайхныг хүслээ. Хайртай чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хүслэн дагах сайхан амьдрал чинь хүн бүхэн аз жаргал хүсэж байна. Хайртай чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хүслэн дагах сайхан амьдрал чинь хүн бүхэн аз жаргал хүсэж байна. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, тойрвсон түүхэндээ гэгээхэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, ходол дүмэндээ үргэлж буяны цагаан үлдээ явдаг. Миний эгч бол одоо төрсөн өдрийнхөө баярыг өнөөдөр сайхан тэмдэглээрэй. Дүүнер нь бас эгчээрээ бахархдаг шүү гэж мэндчилгээ илгээж байгааг хамтдаа жаргалмаа эгчид зориулан өргөж байгаа бол эргээд мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг хийцгээе. Байна уу? Байна уу? Байна. За, танд зориулагдсан мэндчилгээ төрсөн өдрийн баяр дээр нь баяр бас нэг онцгой нэг бэлэг болж байгаа болоо гэж итгэж байна. Мэндчилгээ хэрхэн санагдаж байна? За хоёр дүүдээ маш их баярлалаа. Эгч нь хайр шүү гэж баян далайн би өөр гэсэн. Хоёр дүүдээ зориулъя. Бас найзуудаа бүгдээр нь зориулъя. За тэгэлгүй яах вэ? Би өөрийнхөө хайр шүү гэж бас дамжуулъя. Өнөөдөр бас яг одоо хамтдаа бас баяраа тэмдэглэцгээж байна тийм ээ? Найзуудтайгаа. За тэгвэл та уцаа барьж аваад үргэлжлүүлээд өөрийнхөө сонсохыг хүссэн би өөрийнхөө гэсэн сайхан уран бүтээлийг бас хүлээн сонсоорой. Ингээд энэ дууны дараа бас дахин уулзъя. За баярлалаа. Танай хараад бас баярын мэнд хүргэе баярлалаа. За баярлалаа. За. Эхтэл төгсгөл минь хорвоогийн жамаас хазайхгүй. Эрдэж ялдахгүй өдөө тэмүүлж амьдраарай. Дандаа дардан өөгүй замаар явдаггүй ч. Дээдлэж дэвших итгэлээр дүүрэн яваарай. Өгсөж ородож хаяа бүдэрч хүний амьдрал өөртөө оногцсон хуу тавилангаа. Өдрөг амьдрнаа би өөрийнхөө санаа бодол минь үнний мөрөөс хизээч хазайхгүй. Сайныг бүтээх халуун сэтгэл багдахгүй. Зөв амьдрал зөвхөн дэшээ байдаг. Зүрхэндээ харилсан өөрийн бүхнээ гомдоохгүй. Өгсөж ородож хаяа бүдэрч хүний амьдрал өөртөө ноногцсон хуу тавилангаа. Өдрөг амьдрнаа би өөрийнхөө. Бүтэн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгээ сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа та минь дэмэлж байгаарай. Өглөө бүр хүний сайнтай учирч өдөр бүр үгийн сайхныг хэлэлцэж олонний дунд од мэт гэрэлтэж бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай гэж минь гэж төрс өдрийн баярын мэндийг хураагч жаргалмаад зориулаад дүү өлзий жаргал нараас илгээж байгааг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонсож байна. Тэглээгээд залуу насаа өдөхгүй. Өгсөж ородож хаяа бүдэрч хүний амьдрал өөртөө ноногцсон хуу тавилангаа. Өдрөг амьдрнаа би өөрийнхөө. Өгсөж ородож хаяа бүдэрч хүний амьдрал өөртөө ноногцсон хуу тавилангаа. Өдрөг амьдрнаа би өөрийнхөө. Би өөрийнхөө. Би өөрийнхөө. Баярлалаа бид бүхэн хамтдаа нэгэн сайхан төрс өдрийн баярын мэндчилгээг төрс өдрийнх нь яг халуун цэгээс бас цэг дээр холбогдож хүргэж байгаа. Тэгээд мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. За жаргалмаа эгчд маань зориулагдсан баярын мэндчилгээ энэ хүрлээ. Мэндчилгээ таалагдав уу? Таалагдлаа. Маш их таалагдлаа. Үнэхээр гоё байна. Тэгэхэд амар хөөрч байна. Хоёр дүүдээ маш их баярлалаа. Урт насалж удаан жаргал ажил үйлсийн өөдрөг бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Чин зүрхээсээ хүсэн өрөөё. За тэр сайхан ерөөл нь бат сайхан оршиг баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Танд сайн сайхныг хүсье. Баярлалаа. Баяртай. Бүтгэж хүлээн гэсэн бас ад жаргал сайн сайхан энэ ургийн хамгийн сайн сайхан бүхнийг бас хүсэн өрөөё. Баярлалаа. За баяртай сайхан баярлалаа. За баяртай. За.